Hi guys. Өнөөдөр бид хоёр Coyox явах гэж байна. Ийм нэг хүнтэй хамт. Тэгээд би одоо ямар гутал өмсөх вэ? Аль гутал өмсмөр байна. Би ямар ч гэсэн гарлаа. За, нэг иймэрхүү удаан хугацаанд хүлээсний эцэст Coyox явж байна. Гоё наа. Би тэр Coyox-ийн Christmas тэр би хармаар байсан модыг тэг бас shopping хийн. Машин тэгсэн бол гоё байхгүй юу? Өө, энэ золбоо яач вэ? Лифт дуудчихад чи. Энийг үзэх уу? 1층 내려갑니다. 문이 닫힙니다. Аав ээж хоёр нь залуудаа. Одоо манай яг энд харагдаж байна. Юу ашгүй нөгөө нэг таснууд маань хайлчжээ. Халтирхай болчиж. Би өчигдөр пингвин алхалт дээр алхасан байхгүй юу? Бүр халтирч унчих. Би нээрээ эмнэлэг орсон шүү дээ. Би бүр баахан шинжилгээ өгөө. Дэлгэний БЦ вирусны шинжилгээ гэлүү. Тэгээд цусны шинжилгээ, тэгээд шээсний шинжилгээ, тэгээд бас юу зүрх илүү зүрхний шинжилгээ гэж бас өгсөн. Тэгээд тэгсэн чинь миний ямар ч байсан нөгөө цусны шинжилгээгээр төмөр дутагдaltaй, цус худалтай байна гээд төмөр сайн уугаарай гэсэн. Би уг нь аль би ер нь жирэмсэн болсноос хойш төмөр дутагдaltaй гэдэг оноштой нүүр тулаад удаж байна. Хоёр төмөрийн витамин хэрэглэдэг. Гэхдээ одоо хүртэл би бол одоо хоёр төмөрийн витамин хэрэглэж байгаа чинь бас гайгүй болчихсон байх гэж бодсон чинь үгүй байсан бэлээ. Дутагдaltaй хэвээр байсан бэлээ. Нар миний энэ тэмдгийг харчаа хүмүүс ингэ над руу ингэ аймар харагдах юм. Ямар ядаргаатай. Яг дээ зүгээр дээ. Хүмүүсийн харц марцнаас айхаа болиод удаж байна. Худлаа. Гэхдээ яах зарим хүмүүс арай л аймар харагддаг. Зарим хүмүүс аймар хөөрхөн суудал муудал тавьж юм заяо. Зарим хүмүүс болохоор намайг ингэ бараг худлаа ийм зүүцэн юм шиг байна гэж байгаа юм шиг хардаг заяо. Би юм плюс авах юм шиг байна. Тэр Coyox дээр ирчлээ. Вау. 종훈아 나가자. 너무 힘들어 지금. Энэ хайраа. Тэгээ юу чанар нь бол яаж ч аймар гоё. Найзтайгаа уулзвал ёстой гоё. Найзтайгаа уулзлаа. Өө, одоо ингээ яхаа шууд харих юм уу? Шууд ингээ харих юм уу доо? Чавтаа одоо шоу. Жирэмсний мэдэхгүй тэгээд босож өгөндөө. Одоо ихтэй хүмүүс хараад байгаа би нэ мэдрэл муутай гэж бодсон шүү дээ. Ийм гэдтэй шоуд байж. Аа тий. Гэтэ мэдрэл муутай биш юм. Энэ лав олигтой хүүхдээ өсгөхгүй гэж. Одоо гэр лүүгээ явж байна. Одоо юу цаг болж нэг 9:20 байна. Аймар гоё цаг. Одоо гоё юм. Би сая юу яагаад зүв зүгээрэж яснаа гэнэт аймар гоё тийм талх малх те мэдэхгүй аймар гоё юм идмээр санагдаад энэ заяо 2700 тэгсэн ийм том size тай амт нь ч гэсэн аягүй гоё. За юу явсан бэ харъя. Уг нь эднэрийг ингээд гоё зүсээд тэгж идвэл гоё юм байна. Эхлээд ийм кроссант юм. Зөвлөж гинэ үгүй. Ийм кроссант. Эний өмнө нөгөө нэг бид хоёр авч идэж үзчихсэн байхгүй юу. Тэгээ аймар гоё амттайсан. Дотроо юм. Гоё крем шиг юмтай. За энэ чинээс эхлээд амсаад үзүүлье за юу. Арай ч крем лүү ороогүй. Энэ бол үнэхээр гоё амттай юм. Тэгээ үнэ нь ч гэсэн хямдхан за юу 2800 вон. Яа, бүр үнэхээр жаргал энэ хөө. Би одоо өөрийгөө харахгүй болохоор тэр нар ингээд тэгвэл шоколад мөклөд болчихсон юм шүү дээ. Миний хараа аймар муу болохоор ингээд шилээ зүүхгүй ингээд камеран дээр өөрийгөө ямар харагдаж байгааг ч мэдэхгүй. Дараагийнх нь нэг Монголд бас ийм байгаад идэв шүү дээ. Ийм юм. Амссан. Би нэг дотроо кремтэй гэж бодсон байхгүй юу гэсэн чинь кремгүй дан ийм гурил юм байна. Тэгээ жоохон аргу байна. Гоё кремтэйсэн бол гоё байхгүй юу? Энд нэг 10-аас 5 оноо. Би аймар кофенд дургүй байдаг гэсэн байхгүй юу? Аймар дургүйчлээ. Хаяа нэг сард ганц ч юм уу тэгж уудаг байсан за юу. Тэгсэн чинь гэнэт ингээ өөрчлөгдөөд кофенд аймар дуртай болсон. За тэгээ өглөө босохоор л гоё кофе уумар санагдаад л. Тэгэл нэг хүмүүсийн кофе ууж байгаа бичлэг мичлэгийг харахаар ёо бүр зүгээр л кофе л уумар санагдаад л. Нөгөө биед айгүй муу болохоор тэг ингээд би жоохон кофе уунгуут ингээ миний зүрх дэлсээд хурцдаад гэх юм уу. Ийм том урт дотроо шоколадтай. Би энд аймар их хүлээлт үүсгэж байгаа ч гэх шиг. Энэ болохоор 4000 вон гэж байсан. Аймар гоё үнэртэй. Яг миний хүсээд байсан юм байна за юу. Би ийм нэг тийм шаржигнасан тэгснэ гоё шоколадтай юм идмээр байсан байхгүй юу? За энд бол 10-аас 9. Ер нь бол аймар гоё амттай. Тийм бол би. Тэгснэ ийм урт. Тэгээ энэ бол бүр 10-аас 10 за юу. Үнэхээр үнэндээ баймаргүй гоё амттай. Би бас тэгээд нэг Америкт ингээд зарагдаад байдаг crumble cookie гэж байдаг штэ. TikTok-оор зөндөө аймар хүмүүс идээд байдаг. Яа, би бүр үнэхээр тэрийг идэхийг хүсдэг. За ингээд 7 хоног болгон шинэ меню гаргаал тэгэл ингээл идэж чадахгүй ч гэсэндээ ингээл за энэ 7 хоногт ямар меню гарч байгаа юм болоо гэл хүмүүсийн бичлэгийг аймар зорж үздэг. За. Тэгээ би ер нь ийм гурилан юманд аймар дуртай болсон. Тэгээ жоохон таргалаад давхар өрөө мөрөө ургаад байна. Тэгээ удахгүй турчнаа. <laughs> За тэгээд энэ хүртэл үзсэнд баярлалаа.